Сайн байцгаана уу? Нодлогчудаа хайр түгээе. Мэндчилгээ хүргэлтийн хамт олон маань олон улсын эмэгтэйчүүдийн баярыг өгтсөн ээлжит гэнэтийн бэлгээ уламжлахаар голом цогцолбор сургууль дээрээс та бүхэндээ толилуулж байна. Эрхэм хайртай хань Энэрэлт ижий Бэрдгүлдээ хэмээн хаяглаж мартын 8-ны мэндчилгээ дэвшүүлсэн маш гоё бэлгийг хамтдаа дотогшоо орж уламжлалцгаая. Амас. Мэндчилгээ хүргэлт маань үргэлжилсээр байна. Манай хамт олон мартын 8-ыг тохиолдуулан маш олон бүсгүйчүүдийг баярлуулсаар ээлжид цэцгийн баглаагаа гардуулахаар Бэрдгүл эгчийг зорин хүрэлцэн ирээд байна. Юун түрүүнд энэ өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. За, миний эгч хүүхэд шүүвсэн их өргөөгөө гялтгануулаад тун ч завгүй байх шиг байна. Өнөөдөр 3 сарын 7 нь тун удахгүй мартын 8-ыг эхлэх гэж байна, миний эгч. Одоо бичлэгнийхаа эхэнд үзэн суугаа эрхэм дотны хүмүүсийн нэрийн өмнөөс олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. За, Бэрдгүл эгч баяр тохиолдуулж танд маш гоё гэнэтийн бэлэг ирсэн байна. Дүүгийнх нь гарц сарнай цэцэг, тэгээд бас баахан бэлэгнүүд байна. Одоо энэ мэндчилгээг эхлүүлэхээс өмнө онцгойлон танаас асуух зүйл байна. Ингээд мөлдөр цэцэг бариад бичлэг хийгээд эхлэхээр ер нь хэн танд гэнэтийн бэлэг барих бол гэж бодож чинь хүлээж байгаа хүн байна уу? Хүүхдүүд л байх даа тийм. Өөр хүүхдүүд л байх даа би. Та нар ер нь хэдэн хүүхэд төрүүлж ирсэн? 6 хүүхэд. Алдар дэлхийн нэгдүгээр одонтой. Таван банди нэг охинтой. Тэгэхээр энэ гоё мэндчилгээг илүү тодорхой болгож эргэлзээтэй асуултанд хариулт өгөхийн тулд эхлээд эгч хоёулаа дүүгийнхаа хэлэх үгийг маш сайн сонсох хэрэгтэй байна. За, тэгээд хэрвээ сайн сонсвол хэн гээчин танд ийм гоё цэцгийн баглаагаар хайр зарлаваа гэдэг нь тодорхой болно шүү. За юу. Эрийн түшиг, гэрийн чимэг, төрийн тулгуур, төрлийн язгуур болсон эрхэмсэг гоо бүсгүй чамдаа улсын эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргье. Хайр хайрын дээдээр уярч хамт байлаа. Хам бүрэл орчлон эвлэж хамтдаа байлаа. Зөрүүд энэ орчлон уйрааж хамт байлаа. Зах хязгаар нүгий орчлон хайрын түүхийг хамтдаа бүтээлцлээ. Хоёулангийн учирлыг минь хаан заяа болгон дээдэлсэнд баярлалаа. Аминаасаа амь хувааж алтан дэлхийд намайгаа аав болгосонд баярлалаа. Ариун нандин хайрын минь эзэн амрагхан чамдаа баярын мэндийг хүргье. Эвлэж угсарсан энгэрийн цагаан сүүгийтэй өмнө мэхийн ёслож хүндэтгэе. Элсэн говийн ширхэгийн тоогоор ижийдэн үрсэн хайртай гэж хэлье. Энэ орчлонгоор дүүрэн ээжээ тандаа баярлалаа гэдэг талархлын сайхан цацлыг сарнай цэцгийн баглаагаар өргөн барья. Та бол бидний мэдэх хамгийн мундаг, хамгийн хүчирхэг бүсгүй шүү. Тандаа бид хязгааргүй хайртай хэмээн баярын мэндийг хайртай гэр бүлээс нь тэр дундаа онцгойлон ханыхан зүгээс илгээсэн байна. За, тэгээд халуун мэндийг дэвшүүлж хайрын улаан сарнайг танд өргөн барьж байна. Хүлээн авна уу? Онцгойлон баяр дээр баяр нэмж тэр дундаа ажлаа хийгээд тун завгүй байхад нь эрхэм дотны гэр бүлээс нь энэ цаг мөчид тандаа гэнэтийн бэлэг барьсан. Одоо хоёулангийн бичлэгийг бас онцгойлон хань нь үзээд сууж байгаа, хайртай үрс нь үзээд сууж байгаа. Сэтгэлээсээ хуваалцъя гэх үү. Өө жоохон сандраад байна. Их баярлалаа. Хайртай шүү. Маш их баярлалаа. Рахмет көп. За, баярлалаа. Тэгээд өргөө цагаан гэрийнхэн гэр гээглэгч болсон эрхэм бүсгүй танд ажлын амжилт хүсье. Сайхан баярлаарай. За, өөрчилсөн сайхан баяр. Та нарын ажилд нь өрөн бүтээрд нь амжилт хүсье.